Монгол улсын экспортын голуг бүтээгдэхүүн болсон хар алтны хамгийн их нөөцтэй орд газар бол Өмнөгов аймаг. Байгалийн баялагаар эх орондоо төдийгүй дэлхийд тэргүүлэх энэ нутгийн иргэд өнөөдөр баялагтай төрсөндөө харамсаж суuna. Учир нь өдөр шөнөгийн хөрш хороогийн сэндичиг олон 10 уурхай. Байгалийн баялагын зөөж яваа олон тооны хүн даацсан автомашинууд өнөөдөр говийн дархан газрын илгийг цөмлөж хөрш хороог эвдэн хүм мал амьдрахад хэцүүхэн нөхцөл байдал аль хэдийн үүсчээ. Гэтэл байгалийн энэ их баялагаар улсын төсвөө бүрдүүлж байгаа манай төр засаг дахин говийн иргэдийг уух усгүй мал бэлчээргүй болгож мэдих буруу шийдвэрийг гаргасан нь 600 мянган тонн шахмал түлш үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэрийн гол түүхийн дуулах угаацсан нүүрсийг Эрдэнэс 5 толгой компаниас аван ингэхдээ 2019 оны 4-р сарын 1-ээс эхлэн зогцоцсон сумаас Улаанбаатар хот руу өдөрт 100 ширхэг хүн даацсан автомашинаар зөөн гэсэн шийдвэр байлаа. Өнөөдөр 4-р сарын 1 болоогүй байгаа ч гэсэн аль хэдийн Өмнөгов аймгийн зогцоцсон сумаас нүүрс тээвэрлэн Төв аймаг дахь Эрдэнэс 5 толгой компани охин компани болох шахмал түлшний үйлдвэрлэлөө хэдэн 10 автомашин угаасан нүүрс тээвэрлээд эхэлжээ. Зориултын авцамаа засаагүй, бэлтгэл ажлаа бүрэн хангаагүй байхад ингэж зам дээр олон тооны автомашин нэмэгдэж байгаа нь говийн байгаль орчныг сүйтлэх, цаашлаад хүн мал амьдрах боломжийг улам бүр үгүй хийж байгаа юм а. Нутгийн иргэдийн хэлж байгаагаар өдөр шөнөгүй цагаан тоо шороонд байдаг малын бэлчээр гэх зүйл огт байхгүй. Хоттой хоноо хүртэл бэлчээрлүүлж чадахгүй шороон дарагдан сууж байгаагаа учирлаж байлаа. Нэг бол эсэргүүцэж байна яста. Энэ байж болохгүй зүйл ирсэн. Ялангуяа энэ одоо энэ сум орон нутгч нь одоо ялангуяа манай цогцсон сум энэ манай тэгээ 3 дугаар цагаав баг гэж байдаг. Манай баг бол. Тэгээ энэ багийн дээр одоо хамаг уулуурхай ерөөс үйл ажиллагаагаа явуулдаг. Тэнд явуулж байгаа одоо туслан гүйцэтгэгч компаниуд, кемпүүд бүхэл юм энэ дээр байж нэрсэн. Тэгээ дээрээс нь энэ олон зам, тэгээ дээрээс нь одоо тэр Улаанбаатарыг утаагүй болгох гэж эндээс нүүрсийн угаасан нүүрс зөөнч гэнэ тэр 100 өдөр 100 бараг шалан заах тийм хэмжээний яригдаад их. Гэхдээ тэрнийг одоо ерөөсөө яагаад зөвшөөрөхгүй одоо энэ олон хотгаар одоо усын өдөрт хэдэн 100 сая тонн ус үйдээ одоо бид мэдэхгүй юм да. Тэгээд угаагаад тэгээ явна гэдэг чи одоо тэр энэ говийн одоо энэ нутгийн ард түмэн бол арай дэндүүл хөөрхөлтэй цаашдаа ер нь яах вүлээ, яаж амьдрах вүлээ ирээдүй гэж юусэн байхгүй. Бидний хойч өр хүүхэд маань яаж хаана яаж амьдрах нь тийм нэгсгэлтэй болж өнөр. Том машинууд л өдөр шөнө гоцоо шүү дээ. Өглөө эрт өдөөс хойш яаж явах 6-7 үед бол тэгэл цаг ойшигт таал нүгэрж ингээл битүү өшиг. Тэгэхээр нь гэрнэл гэсэн шүү дээ. Одоо энэгээр ч одоо манай баруун талаар ингээд энэ шиг баг 10-20 зам юм шиг. Нэг заманд нэг 4-5-ыг нийтээ болцгооцсон. Эхэл замаа тавьчаад зөв болго нарай л дээрлэн болго гэж боддیں۔ Тэр 100 машин эдэн ч удаа яваа үлээ. Тэгээ дээр явах болгонч л гээл зам болт гээл ер нь урагдаж том тэрэгний дугуйч ядахад амар хоорн болтой шүү дээ. Жижиг тэрэг мод бол. 2-3 машин явахч л гээл ер нь очрог утаад зам гараал үлдэнэ. Таасан дунд л амьдарч байгаа. Машин маш их явж байгаа. Тэгээд тэр том ог нь сайн мэдхгүй байна. Ямар ч том тэргүүд бол тэгэл яг энэ хажуугаар ингээ гаргацсан ингээл орой мал ингээл хотсны дээр ингээл чагнаалдаал ингээл голоор нь гараад ирнэ явчихдээ шүү дээ. Тэгэл хэцүү л байд. Өнөөдөр Өмнөгов аймгийн цогццын суманд суурьшмал хаягийн бүртгэлтэй 7800 иргэн буюу 2500 өрх оршин сууж байгаа бол хөдөлгөөнд хүн амтайгаа нийлэн 20,000 орчим хүн энэ бус нутагт амьдарч байгаа юм а. Харин эдгээр иргэдийн эрүүл аюулгүй амьдрах эрх ноцтой зөрчигдөж цогццын сумын нутаг дэвсгэр гамшигын гэж хэлж олох төвшөнд хүрээд байгаа юм а. Цогццын суманд бол сум нь бол гамшигын хэмжээнд хүрсэн. Гамшигын хэмжээ маань гэдэг нь болохоор хүн байтхан малч бараг тогтож орших үл орших юм асуудал яригдж байгаа. Тэгээд ерөнхийдөө нэг Улаанбаатарыг утаагүй болгох гээд Улаанбаатарыг утаагүй болгоно гээд Өмнөговыг ерөнхийдөө бүхэлд нь золигт гаргаж байгаа тийм ялгаа байхгүй. Өглөө оройдоо өдрийн цагаар салхи шуурга ихтэй үед сум бол тэр чигээрээ л тоос болчдөг. Өвгтүүд гадаа тоглоход ер нь тэр одоо ханаа том өглөөдөө маш их ханаатай байгаа шүү дээ. Тэгээд тоос бол маш их нөлөөлж байгаа. Ер нь хөдөөгаараа давхих ч гэсэн суманд нэг 15-20 км ойрхон айлын мал бол ер нь ямар өнгө зүстэй байх вэ? Тоос шороо дарцсан. Хонь гэдэг чи одоо цагаан харагддаг мал шүү дээ ер нь. Эхтлээшээ гараад давхихад нэг хар саарал тийм тоос дарцсан байж өгдөг. Цаашаа нэг 40-50 км явхад бол гайгүй. Бас арай нэг өөр болчдөг.
Сумын тоосчлт бол маш их байна. Иргэдийн хэлж байгаагаар байнгын тоос шороотой энэ нөхцөлд бүгд л ханиад хүрдэг, хоолоо захтандаг хамар битүүрсээр байгаад сүүлдээ дасчихсан гэж хэлж байгаа нутгийн иргэдтэй ч бид нэвтрүүлгийнхээ үеэр таарч байлаа. Энэ бүгдээс хараад байхад байгалийн эзэн төрсөнч балагтай төрийн буруугаас болж эрүүл мэнд амь насаараа хохирж байгаа нь иргэдийн буруу биш шүү дээ гэх бодол өөрийн ирэхгүй төрж байлаа. Мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хийсэн хамгийн сүүлийн судалгаагаар зохицолчдын 50% нь амьсгалын замын өвчлөл харшилтаа болсон талаарх мэдээ юм сумын иргэдч бас үнийг баталж байлаа. Багшаага одоо хичнээн километрч байдیں۔ Одоо урд талаа сайн мэдэхгүй байна. Би хойшоо одоо энэ хүнжил гэдэг уулын ингэрт амьдардаг малчин хүн байсан юм а. Одоо ингээд би энэ төвдөр ирээ байж байна. Тэр хооронд одоо ингээд юусан манарсан цагаан юм байдаг. Ингээхлээр бид нарын энэ машины тоосчлт энэ бүгдээс болж одоо мал одоо ерөөсөн аягүй их хэцүү хүн аман бас хүүхэд очиулаас эхлээд ханиа том үе хүрдэг ийм болчиход байгаа юм. Энэ нь бахад манайх нэг 70 км-т л бууц устай байсан айлгой. Тэгээд тэр бол одоо наана 70 км-ийн яг бууцсан дараасаа урагшаа харахад бол юусан манарсан цагаан юм л байдаг. Энэ цогццын сумд бол ерөөсөө тэр тусмаа нөгөө нэг халуун үтний аршил тэгээд хувир аршилт нөгөө тоосон цэрэг аршилтаа хүүхдүүд бол аягүй их байгаа шүү дээ. Энэ бага наснаас л аягүй их аршилтаа болж байгаа. Ер нь бол энэ машина бол бүр энэ цогццын сум багасгах гэхээс бүр 200 нэмнэ гэх юм бол бүр аягүй хэцүүднэ. Аль талдаа би бол хэцүүднэ гэж бодсон. Энэ машиныг бол багасгахгүй л одоо бол нэрэ. Тэгээд тэр аваар осолч гэсэн ер нь бол тэгээд энэ тоосон цэрэг тэгээд тэр awch бол энэ машина бүр ирс багасгах үхээс нэмнэ гэдэг ойлголтол бүр надад бүр амар хүн санагдав. Сумын төвдөө амьдарч байгаа иргэд эрүүл мэндээр хэрхэн хохирж байгаа талаараа инх үг хэлж байгаа бол сумаасаа зайдуу 5 хошуу маллаа маллаж байгаа иргэд өөрсдийнхөө эрүүл мэндийг хохирохын хажуугаар мал өвчлөх, малын өнгө цэс хүртэл өөр болсон талаар бидэнд хэлж байсан юм а. Тэрч бүхэл малын уушиг дотор эргэтэн эдхийн аргагүй болж Монгол хүн малаараа хооллох боломжгүй боллоо гэх сэтгэл мэдээллийг хүртэл өгч байсан юм а. Байнгын хүн даацын автомашины хөлд бэлчээр нь талхлагдаж тэр хэрээрээ тоо шороонд булагдсан өв сэдэж шороотой орчинд байгаа малын уушиг 5 цул өвчилж энэ жил гэхэд олон их мал хээл хайсан талаар нутгийн иргэд хэлж суусан юм а. Чирээсэн манай чирээсэн за энэ говийн угаалц гэж нэг болдог шүү дээ нэг. Гэхдээ энэ баг тэрл болов гэмээр л юм болно шүү дээ. Ерөөсөн тэгэл энэ цамнаас зам хүртэл ингээд төрөм. Тэгэл одоо малчин үргэлж тэр дүрмтэй ногоог нэгдэж явдаг. Тэгээ тэргээр одоо олигтой тархууч авхаанч байж нэг өмс малчин өвдөн ялангуяа баг хамуусан төлөмөл бол одоо уушгины өвчин тусаад тэгээд ерөөс өнгө зүсч байхгүй одоо энэ чинь одоо сайхан тоос дүрмгүй газар мал цав цагаан байхад манай хон чинь шар байдэн шүү дээ одоо ингээд үзэх юм. Тийм л одоо нөхцөлд амьдарч байна да. Хүнд байна. Хэцүү байна. Тэгээд энэ улам хүндрэх гэдэг шүү дээ. Тэгээд одоо энэ эсрэг одоо бид одоо энэ орон нутаг нар төмөө малчаад ирсэн бүгдээрээ тэмцэл хэрэгтэй болж байгаа шүү. Мэддэг бол очиад харж ирэв мал хойч харагдахгүй шүү дээ. Юу ч харагдахгүй манайс одоо тэрийг харах гэж болоо сандаа шүү дээ. Дурмуран гар юу зарим нь нүд мотоод үзэхгүй шүү дээ зайлаа. Дурангар л харна үсэдэг яа. Тийм л байгаа юм чи. Малын бод маш их очирж байгаа. Одоо мал аваад идэх чи малын гэдэгс дотор чи ерөөсөн тэр сархин өнгөрсөл юм байдаг шүү дээ. Яг гэдэг зунгаар алдсан нэг шавар шиг юм бол байдаг шүү дээ. Мал идэхэд өрхөл усан болоод ирсэн. Уушиг өнгөрсөн зарим нь тийм бэлчээс нэмтэй болсон. Тийм юм байл шүү дээ. Бидний сурвалжлага бэлтгэн замд явж байх зур 25-аас 40 тонны даацтай хүн доворын автомашинууд нүүрс зөөхөр хідэн арваараа зогццын сумыг зорж байлаа. Хэдийгээр албан ёсоор ажилтгхийн хугацаа болоогүй засмал замаач бэлдээгүй байгаач говийн шороон замаар бэлчээр сүйтгэн тэд нүүрсээ зөөсөөр байгаа юм а. Төв аймаг дахь шахмал түлшний үйлдвэр энэ оны 9-р сарын 15 гэхэд Улаанбаатарчуудын хэрэгцээ болох 600 мянган тонн шахмал түлшийг үйлдвэрлэн нөөцлсөн байх шаардлагатай учраас үйлдвэр норма биелүүлэхийн тулд өмнгийн говьоос баялагийн зөөхтө хүм мал сүргийг нь огтхонч тоохгүй байгаа юм а. Нутгийн ард иргэд жин талаар сум орон нутгийн удирдлагад нь огтхонч мэдээлэл өгс сануулга явуулаагүй бөгөөд хурал хийсэн хурал дээр ярьсан гэсэн дам яриад иргэдийн дунд яригдж байлаа. Түүнээс биш иргэдээсээ санал асуулга авч замаа хэрхэн засах, зам засад дуусны дараа нүүрсээ зөөх гэд олон ажлыг тус сумын удирдлагууд таг мартсан гэлтэй үйл ажиллагаа явуулсаар байгаа юм а. Ард иргэдээс санал асуулга аваагүй л дээ мэдээж энэ бол ингээд ер нь бол мэгтэл одоо шийдсэн асуудал гэж чойр ордон янз янзын байдлаар судалж байгаа энэ маршрутыг тогтсон юм билээ л дээ. Тэгээд энэ засгийн газрын тогтоож шийдвэр нь ерөнхийдөө нутгийн иргэдийн санал бодол
хилцүүлэг дээр үндэслэгдсэн юм юусоо байдаггүй. Энд цогцлын сумнад 7000 иргэн амьдарч хэл байна. Энэ уул уурхайн тоосон дунд дарагдаад. Өмнө говийн бас хэдэн мянган хүн энд байж лээ. Эднэрийн өнкөдөө бол энэ өмнө говийн иргэдийн санаа бодлыг юусэн тусгаж бодсонгүй гэдэг нэг асуудал байна. Нэвтрүүлгийн эхэнд дурдсанчлан Монгол улсын төсвийг бүрдүүлж байгаа гол салбар бол экспортын нүүрс. Гэтэл баялгаа авч байгаа орон нутаг тэр дундаа нутгийн иргэдэд шудраг бус хандаж байгаа тохиолдол цөөнгүй байна. Үүний тод жишээ нь одоо нөхцөл байдал ийм хүнд байхад нэмж говийн усаар нүүрс угаан Улаанбаатар руу хэдэн зуун автомашинаар зөөх асуудал юм а. Хэдийгээр Монгол улсын хүн амын 50-аас илүү хувь нь Улаанбаатарт амьдарч жил бүр утаанд хордож байгаа ч гэсэн Өмнөгүй аймгийн иргэдийн эрүүл мэнд малын бэлчээр уух усаар бид өөрсдийн эрх ашигыг сольж авахгүй тодорхой зүйл юм а. Илэг нэгт Монгол хүн өмнгийн говийн иргэдийн эрүүл мэндийг өөрсдийн эрүүл мэндээр солихгүй тодорхой асуудал. Тэгэхээр төр засгийн шийдвэр нүдэ олоогүй гэдгийг энэ бүгдээс бэлэхнээ харагдаж байгаа юм а. Угаасаа манай төрийнхэн шийдвэр гаргахдаа эхлээд техник эдийн засгийн үндэслэлээ ярих биш олох ашигаа боддог нь энэ мэт гажуудлыг үүсгэсээр байгаа юм а. Гэхдээ хамгийн гол нь одоо ямар асуудал бол ерөөсөө эндээс эхлээл ярихад аливаа одоо уул уурхай олборлолт тэндээс баялагийг авч тээвэрлэх бүх асуудал дараа ерөөсөн эхлээд дэд үтсийн асуудлаа шийдэлгүйгээр шууд одоо олборлолтод ордог нь бол тухайн нутаг дэвсгэрийн байгаль орчин хөрөсний доройтол хөрөсний одоо бохирдол за тэгээ яг тэрнээ дагаад одоо ялангуяа хүмүүдлийн одоо малаж байгаа эрхлэн амьдарч байсан уламжлалт малаж байгаа хэв шинжийг авдаг тэнд одоо амьдарч байгаа өдөд эдийн малчтын одоо амьдралд сөргөөр нөлөөлөх ийм одоо хандлагууд бол их гардаг. Энэ бол одоо манай нутаг дэвсгэрийн өнөөгийн нөхцөл байдал харуулж байгаа. Өнөөдөр цогцлын сумын нутаг дэвсгэр дээр их тоосчлт хүлцэх хэмжээс 10.5 дахин их болцсон. Ийм нөхцөлд одоо энэ нутаг дэвсгэр дээр яг засаг захааны хариалттай суурьшмал ерөнхийд 7800 өөрөөр 2500 гаруй айлын одоо хүн ам дээр нь одоо хөдөлгөөн түн амтайгаа 17.8 20 орчим мянган хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах баталгаа алдагдсан ийм нөхцөл байдлын дунд одоо байж байгаа. Яг өнөөгийн нөхцөл байдал бол ийм. Цогцлын сумыг яг одоо дээрээс нь одоо планаар ингээ харуулхад бол ерөөсөө автомашины замаг орж ирээгүй тийм одоо хөрөс шороо цайсвсар байхгүй болсон. Дуртай газараар энэ тээврийн хэрэгслүүд зорчдог. Тэгээд одоо нэг хотоо хүчлээ замгүй шороон замд явж байгаа тээвэрслүүд тэгээ говийн хөрөс маань өөрөө одоо бас замын хувьд бол бас тэр тээврийн хэрэгслүүд саатал нэг байдаг учраас өргөсөх замаар өөрөөр замын автомашины замын талбай бол ихсдэг. Ийм яг нөхцөл байдлын дунд бол одоо байгаль орчин бэлчээр нутаг малчтын одоо бэлчээр за тэгээд усан хангамж ингээд энэ бүхэнд бүгд сөрөг нөлөөлөлийг үзүүлж байгаа. Одоо байгаа нөхцөл байдал 100 машинаар ер нь 100 ч бай. Хэдэн ч машинаар одоо энэ цэцгээс Улаанбаатар руу нүүрс тээвэрлэнэ гэдэг чинь. Төрөнд нь босгосон, урд нь босгосон одоо замнаасаа эхлээд маш их сөрөг нөлөөтэй. Гамшиг дагуулна. Бэлчээр сүйтгэн. Ус ургамал үгүй болно. Олон машины хувьд энэ юу говийн хөрс одоо эмзэг хөрс эргэж үгүй болно. Шороо тоос бий болно. Тоосчлт улам их болно. Энэ дээр төр засаг тодорхой бодлого явуулж зөв менежментээр зохион байгуулах хэрэгтэй. Эхлээд төр засаг маань нэгэнтээ стратегийн орд газрыг одоо энэ ариун байна гэж шийдвэрсэн учраас өөрөөсөө одоо иргэдэд яаж нөлөөлөх юм, байгальд яаж нөлөөлөх юм, усанд нь яаж нөлөөлөх юм гэд бүх одоо нөлөөлөлд тооцож гаргах хэрэгтэй байсан байхгүй. Ерөөсөө уул уурхай эхлэхээс өмнө. Тэгээ тооцож гаргачаад за тэнд одоо Эрдэнэс томтлогоо тэнд ухаан худгийн төслүүдийг хэрэгжүүлнэгээ тендер шалгарсан компаниуд нь яг тэр төрийнхөө тооцсон тэр бүх зарчмаар л явсан бол одоо ингээ араас нь бид нар гомдолж иргэд болоод иргэд бухимдаад одоо тоостой ус багтай ийм орчинд одоо амьдрах гад зүтгээд байх шаардлагагүй л байсан гэж боддیں۔ Өнөөдөр Улаанбаатар хотоос 5
5 толгой, энержи ресурс, оюутлахой зэрэг томоохон уур хаануудын шатхуун, хоол хүнс хангамжгээд бүхэл зүйлсийг говийн ганцхан замаар зөөж тэр хэрээрээ зам эвдрэлд орж орон нутгийн иргэд болоод замын гिचэд аюулгүй зорчих боломж бас хомс болж байгаа юм а. Уурхаа бүр өөрсдийн хэрэгцээд бараг энэ замаар зөөдөг хэрнээ иргэд гаргасан нүхээ битүүлж эвдэлсэн замаа засдаг уурхай байхгүй байгаа нь харамсалтай. Ингээд зүүн чиш говьсөмбөрлөө зөөх юутай байсан шүү дээ тийм ээ. Тэгсэн одоо ингэж баруун тиш нь одоо энэ засмал руу зөөгдөв одоо энэ салхин дээгүүрээ явуулаад байвал улмал ихсэн гэсэн үг тоосчлт. Тэгээд хоёрдугаарт нөгөө замаар зорчиж байгаа зорчигчд маань яах вэ тийм ээ. Тэр олон машинтай зөөрн шөнө орой тэр асуудал нэлээд хүнд болох байх л та. Яг хөө зүгээр энэ одоо энэ засмал замаа холбочоод энэ засмал замаараа бол бас тоосчлт нарай л яг хөө багасна л да. Гэхдээ зорчиж байгаа усууд маш хэцүү шүү дээ тийм ээ. Бүхэл бүтэн 100 машинтай нааш явахтаа зөөрн ардаас нь гүйс төрүүлэн 100 машин гүйс төрүүлэн 100 машинтай өмнөөсөө зөөрн өгч ер нь бол хот хооронд явж байгаа улсууд маш хэцүү шүү дээ. Өнөөдөр цогццын суман зөвшөөрлөгөө шорон замаар тээвэр хийж байгаа уурхайн автомашинуудтай тэмцэх байгаль орчны хилтэс байгаж хүн хүч зөөн төсвөөс гаргаж байгаа зардалгүй. Аргаа ядахтал сумын төвийнхээ тоосчлтыг хэмжиж ганц ч багажгүй үйл ажиллагаа явуулж байгаагаа сумын байгаль орчны хилцэн мэрэгжилтэн учирлаж байлаа. Мөн хуулиндаа уурхайн үйл ажиллагаа суурин газраас 15 км-ийн хол байх учиртай ч өнөөдөр сумын төвтөгөө хаяа нийлүүлэн энержи ресурс компани үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Цаашлаа сумын салхин талд учраас өдөр шөнөгүй уурхайн шороонд иргэд аж төрж амьдарсаар байна. Нөгөө бэлэн мөнгөний ажилт гээл эсвэл нөгөө awch дараал ихтэй болохоор л энэ тэргээр ингээл зам гаргаад хойгуур сумын хойгуур ч юм цэцэг болын тэргээр одоо бүр даамжлаа бүр цаагуур цэцэг бол уурт ингээл уралт явдаг болсон шүү дээ. Тэгээд бас эрг малчтын бас гаргаж байгаа гомдол мэдээлэл нас зөвлөдөө. Байнга л ер нь гомдол мэдээлэл ирдэг. Гэтэ яг суман дээр одоо бид хэд гэхэд тоосны багаж хэмжих нөгөө байдаггүй болохоор нөгөө уурхаануудаас л мэдээлэл ирнэ. Тэгэл тэрнийхээ хүрээнд л нэг арга хэмжээ нэг бага хэмжээгээр л нэг замын услага гэх нэг жоох хэмжээгээр л тиймэрхүү ажил хийгдэж байгаа. Бусдаар бол яг нэг бүрэн авсан арга хэмжээ бол байхгүй. Ингээд бодоход орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд уурхаанууд төдийлөн орон нутгийн иргэдийн амьдралд эргээр нөлөөлж байгаа зүйл огтхонч харагдахгүй байна. Харин ч бүр иргэдийг гарын хитгэн төгөрг эсвэл сар шинийн бэлэг ахар шахар зүйлээд хураад алсуураа бүр чих хохирож байгаа дүр зураг энд хэдийнэ бий болжээ. Иргэд малчид ч бас үүнийг хүлээн зөвшөөрч уурхаан эзэд орон нутгийн иргэдийн хооронд ямар ч уялдаа холбоо байдгүй гэдгийг хэлсэн юм а. Хаварт бол яг хавтай нэг хороо болсон юм нэг угсан нэр хэмээгээл хажууд нь үүдэнд нь овоолоод орхидаг хармагтай бол гэдэг дандаа яг үүдэнд нь овоолж орхиод тэр нь хавар өвлөө нөгөө хүн ингээ малынхын хөлөөр буцаад ороод ирээд овоочдаг. Тийм л юм хийж өгд юм. Одоо бодвол мал хороо буус янзалж байгаа нь тэр л байх. Тийм л болгож орхиод идэв штэ. Өшөө харж үзэж байгаа юм байхгүй. Тэгээ усал сүйдэж өгнөс. Одоо усгүй болж байгаа шүү дээ манай ч. Мал танаахгүй. Одоо 2-300 мал очоод уух чинь шахахгүй байгаа юм чинь ямар ус сайд түрүү үе тийм байдгүй байсан чи. Дээр үе чи юу? Ус уугаад усахгүй мэддэггүй байдаг юм. Одоо бодос усны гашигдлыг орж байна да. Уул уурхайхан болохоор яг бидний би яг өөрөө бодож байхад нэр нь ч одоо ингээл энэ сумын одоо янз бусын юунд одоо бид нарт туслалцаа мөнгө төгрөг энэ төр өгөөд хандив өгөөл байгаа юм шиг үйдیں۔ Гэхдээ тэр үе дээр бид нар болохоор яасан сайхан юм бэ өөр химнэл гэж боддог байсан. Цаагаараа болохоор ерөөсөө нэг жуухан юм өгчхөөл ерөөсөө тэгэл бид нарыг жаахан одоо бэлчээр бүх юм ерөөсөө сүйдлээд энтэрлэл байдаг юм байна. Өнөөдөр цогццын сумын уугуул гэж жуулах 7800 иргэн мөн хөдөлгөөнд хүн ам гээд 18-аас 20 мянган хүнийг төлөөлөн сонгогдсон иргэдийн хурлын дөрвөн төлөөлөгчийг улсын дэвшүүхийн шийдвэр гарч шийдвэр гаргах чадамжгүй хуульцурсан мөн дахин сонгуул зарлах товоо хүртэл шаарджээ. Энэ асуудлыг өнөөдөр орон нутгийн олон иргэд хэлж байгаагаас нь үзэх юм бол тэднийг төр төлөөлөгч үгүй гэдэг нь харагдаж байлаа. Түүнчлэн орон нутагт үйл ажиллагаа явуулж өөрсдийн компани төлөөллөө төр шургуулсан тохиолдол хүртэл энд гарсан байна. Тодруулах юм бол энержи ресурс компани 2016 оны орон нутгийн сонгуулиар орон нутаг хариуцсан захирал Баяр Билэг орон нутгийн харилцааны ажилтан Дорцор нарыгаа Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өрсөлдүүлэн ажилчдаараа санал өгүүлэн шашаатны байгууллага бүрд хууль зөрчин сонгогдсон байх юм а. Тэрч бүхэл өнөөдөр энэ асуудлыг шүүх тэнцлэн дахин сонгуул явагдах товыг хүртэл зарлжээ. Яг тийм тодорхой хэмжээний арга хэмжээ аваад байгаа нь хаана юу болоод байгааг нь мэдэгддэггүй. Тэ сумын удирдлагууд одоо энд манай энд гарцсан байгаа хүмүүсийг хууль бусаар гарцал гэдэг янз бүр ярьдаг.
яг тодорхой мэдээлэл бол байхгүй. Өнөөдөр цогц эцсийн сумаас сонгогдсон 4 иргэдийн хурлын төлөөлөгч байгаагийн нэг нь сумын засаг дарга Баатарчим. Хэдийгээр тэр энержи ресурсын ямар нэг албан тушаалтан байгаагүй ч гэлээ өнөөдөр түүнийг мөн улсын дэжүүхээс төдгөлзүүлсэн шийдвэрийг гаргасан. Ингээд бодохоор цогц эцсийнхүүдийг төр төлөөлөгч чухам хэн байх вэ гэдэг нь бас асуудал болж байна. Дэжүүгийн шийдвэр гарч байгаа энэ цаг үед өөрсдийг нь төлөөлөн төрийн ажлыг явуулах төлөөлөгч алга хэмээн ард иргэд бухимдалтай байсан юм. Ард түмний сонголт одоо биелүүлэхийн төлөө би зүтгэж байгаа. Гэшээ юу ч байхгүй. Надад энэ сумын ард түмэн чи хууль ус гараад ирсэн нөхөр байна. Чи болио гэж энэ ард түмэн хэлээгүй. Энэ сонгуулийн явц тунд бид нарыг ямар төвшөнд ажиллах ёстой өгсөн захиас даалгаврыг тэрний хэрэгжүүлэхээ л сууж байна. А хууль ус юм уу одоо тэр талын асуудлуудыг бол би өнөөдөр бол тэр талаар яривал бараг хэдэн цагийн имийг Арадаа телевизээр тэр улсын хэлээд байгаа юм эсрэг ярьж чадна. Энэ бүгдээс хараад байхад орон нутагт үйл ажиллагаа явуулдаг Energy Resource буюу MCS компани Монгол улсын хуралд 2 гишүүнтэй Өмнөгов аймагт 2 иргэдийн хурлын төлөөлөгчтэй мөн засаг даргын орлогчийн албан тушаалыг хүртэл тэд давхар хашиж байсан болж таарч байна. Энэ мэтчлэн газрын доорх баялагийг авч ашиг олоо зогсохгүй орон нутгийн өөрөө удирдаг эрх мэдэлч бас хөндлөнгөөс хүчтэй нөлөөлж байжээ гэдэг нь харагдаж байна. Тэгэхээр нутгийн ард иргэдээс санал асуулга авахгүйгээр шууд шийдвэр гаргах нь аргачлалгүй зэ. Өмнөгов аймаг газрын доорх үнэт баялагаараа өнөөдөр тэргүүлдэг. Гэтэл энэ их баялагт нь эзэн суусан уурхай эзэд тэдэнд үйлчлэг төрийн удирдлагууд өнөөдөр энэ нутгийн баялагийг зарж хөгжиж байгаа бол хүн амынх нь эрүүл мэнд байгаль орчигч бас сүйдэж эхэлсэн нэгэн дүр зургийн талаар үзэгч та бүхэнд хүргэхийг хичээлээ. Energy Resource компани өнөөдөр нүүрс угаан экспортод гаргадаг. Тэгвэл экспортод тэнцээгүй өрмөг нүүрсийг шахмал төлж бэлтгэхээр түүхий дуулган зөөх санаачлагыг Монгол улсын засгийн газраас гаргасан. Харин Өмнөговын иргэдийн эрхийг ноцтой зөрчиж байгаа энэ үйлдэл нь яхаарахгүй төр буруу төлөвлөлт хийсэн гэдгээс нь харагдаж байгаа юм а. Үнэхээр шахмал төлж утаа буурах юм бол хүн амын 50-аас илүү хувь нь оршин сууж байгаа Улаанбаатарчууд бид баярлна. Харин заавал 600 км-ийн цаанаас ус багтаа говийн усаар угаасан нүүрсийг говийн шорон зам малын бэлчээрээр зөөвөрлөн Улаанбаатарт авчрах шаардлагагүй мэт санагдаж байгаа юм а. Учир нь Улаанбаатар хоттойгоо ойрхон Багнуур шивээ алаг толгоо гэд олон нүүрсний уурхай байсаар байтал эдгээр уурхаануудаа дэмжиж ажиллахын цаашлаад улсын эдийн засагт мөн шахмал түлшний өртгөгч гэсэн буруулах боломжтой юм а. 600 км-ийн цаанаас шахмал түлшний түүхийн эдийг оруулж ирэн зарах юм бол нэг тонн дунджаар 150 мянган орчим төгрөг болно гэдгийг засгийн газраас тооцоо судалгааг нь гаргасан. Тэгвэл Улаанбаатар хоттойгоо ойрхон дээр дурдгдсан уурхаануудаас авснаар иргэдийн гар дээр очиж байгаа шахмал түлшний үнц бас буурах боломжтой гэдэг нь харагдаж байгаа юм а. Тиймээс нэн даруй энэхүү шийдвэрийн төрөг иргэн харахгүй бол Улаанбаатарчуудыг утаагүй болгох гэсэн нэрээр өмнөговчуудыг золигт гаргаж байгаагаас өөрсдөө асуудал болж хувраад байгаа юм а. Өнөөдөр 20 мянган орчим иргэн малтаага тоо шороонд дарагдан эрүүл мэндээр ноцтой хохирж байгаа жишээг үзэж та бүхэн сая үзлээ.